SBS Leicester сугаа тарвсан эрхэм үзэгч таны өглөөний амар амгалан айлтгая. Өглөө бүх үзэгч та бүхэнд студийнхаа зочин хамраас маш олон зочдыг уулзалт кофе юу цай ярилцлага. За шинэ дугаараа хүрэхээр студид Монголын бүжгийн урлагийн гайхалтай эрхэм төлөөллүүдийг урьснаар үзэгч та бүхэнд хүрэх гэж байна. Тэгэхээр бидний урилгаар хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Ингээд хүндтэй зочтой танилцуулъя. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан 9 ертөнцийн дэг бүжгийн үчийн продюсер Отгон Сүрэн. За мөн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан балетмейстер Туяа Цэцэг. За Монгол улсын гавьяач үжигчин бүжиг дэглээч Инх Гэрэл нар хүрэлцэн ирлээ. За маш завгүй ажлынхаа хажуугаар бидний урилгыг хүндэтгэн хүлээн авсан та бүхэнд баярлалаа. За, нэвтрүүлгийн уламжлал ясараа тагуурыгаа кофегоор дайлаад ярилцлага эхлүүлээ. За, тагуурыгаа хүсэлтээр кофе бэлдсэн байгаа. Өөр кофенуудаа ажилтнуудтай ярилцаарай. За, бүжиг гэдэг гайхалтай уран бүтээл. За, бүжиг гэдэг бол үггүйгээр биеийн хилэмж хөдөлгөөнөөр одоо үзэгч төмөн одоо сонирхогчдод маш олон зүйлийг ойлгуулдаг гайхамшигтай одоо урлагийн бүтээлээ. Тэгэхээр энэ өглөө бол одоо 9 ертөнцийн дэг бүжгийн үчийн талаар одоо маш олон одоо мэдээллийг хүрэхээр таагүйгаа зочныхоо хамт урьсан. Тэгээд тун удахгүй тоглогдох бүжгийн үчийн талаар эхлээд мэдээлэл өргөд хэдүүлээ ярилцлага цааш нь үргэлжлүүлэх үү. За тэгье. За энэ 9 ертөнцийн дэг тоглолт маань хамгийн анх манай Инх Гэрэл гавьяат маань одоо 2 жилийн өмнө бодож төлөвлөсөн ийм ажил байсан. Тэгээд энэ хугацаанд нилээн бас бодож төлөвлөөд өнөөдөр одоо энэ 4 сарын 15-нд биелэлээ олоод бид бүхэн тоглоход бэлэн болсон байна. За яагаад 9 ертөнцийн дэг гэсэн гэхээр 9 ертөнцийн дэг тоглолт маань 9 дэглэчийн 9 өөр дэглэчийн тухайн дэглэчийн 9 өөр өнгөөр 9 тухайн дэглэчийн ертөнцөөр аялах ийм сайхан бүжгийн үдш болж байгаа. За энд маань бид нар Тэнгэрийн оронд байгаа бүжгийн урлагийн нэрт мастер бүжгийн урлагийн ахмад зүтгэлтэн гурван багшигаа бид нар хүндэтгэлтэйгээр энэ хөө сайхан бүжгийн үдшиттэй багш нарынхаа дэлсэн бүжгүүдийг оруулж эргэж бид нар багш нарынхаа дурсан санжтэй энэ сайхан дэлсэн бүжгүүдийн үзэгч төмөндөө хүргэж байгаа. Тэрүүгээрээ бас маш их баяртай байгаа. Тэгээд гурван багш маань оролцоод одоо яг бас уран бүтээлээ төөрөж байгаа 6 бүжиг дэглэжтэй. Ингээд нийлээд манай 9 бүжиг дэглэж маань 9 өөр өнгийг тодорхойлоод 9 өөр ертөнцөөр аялуулахаар бид бүхэн бэлэн болсон байна. Тодорхойлтондоо ер нь нэлээд бас ажил маань нэлээд бас их ер нь бол нэг 80% бэлтгэл ажил тий. Дэглэжт манай өөрсдийн тус тусынхаа бэлтгэл сургалтанда хийгээд одоо бид нар одоо үзэгчтэй сайхан тоглолтоо барихад бэлэн байгаа. За бүжгийн тоглолт төш бүжгийн үдш гэж яагаад бэлсэн гэхэл тухайн өдөр маань одоо ирсэн үзэгчт маань одоо тэр сайхан дэглэгч нарын маань дотоод ертөнцөөр аялах юм. Тэгэхээр дам бүжгийн тоглолт ингээд яваа дуусах биш. А мөн манай бүжиг дэглэгч нартай уулзсан бүжиг дэглэгч та маань өөрсдийнхөө дэглэх арга барилын талаар тэр өдөр одоо ингээд бас зочин гүтгчтэй бас ингээд уулзаж ярилцсан. Тэгэхээр тэрүүгээр манай бүжгийн үдш гэж нэрлэлтэй маань онцлох нь тийм байгаамаа. Гайхалтай мэдрэмжтэй эмгтэй одоо мэрэгжлийн 9 бүжиг дэглэчийнхэн тий одоо энэ цагийн гайхагдсан бүтээлүүдийг үзэгч олноо танилцуулахад таны бас үүрэг маш их байна. Тэгээд эмгтэй одоо бүсгүйчүүдэд алдаршуулахад эрэгтэй бүжиг дэглэчийн үед одоо яг ямар бодол төрж байна? Энэ их гоё асуулт байна. Манай Инх Гэрэл гавьяат маань битээр одоо их сургуулийн нэг ангийн хүүхдүүд хоёулаа бас төмөйгч болох цог бүжигчин байсан хоёулаа. Ер нь одоо уран бүтээлийн бол байнгын холбоотой битээр. Тэгээд надад санал тавьсан. Одоо бид нар ийм манай ингээд дэглэгч нар бид нар ийм тоглолт хийх гэж байгаа маа. Бид нар ингээд энэ тоглолтын маань одоо продюсераар ерөнхий зохион байгуулагчаар ажилладаг өчэй гэд надад одоо санал тавьсны дагуу би бас за бодъё бас гэд нилээн бодож байгаа. За ер нь болохгүй нь юу байх вэ тий? Бас энэ хэдтэй ха тоглолтыг үнэхээр сайхан гоё зохион байгуулдаг. Йоо гэд хамтран ажиллах саналыг хүлээж аваад. Тэгээ бид нар одоо хэдэн сарын өмнөөс одоо бэлтгэл ажилтаа орсон байгаа. Тэгээ би яагаад бас яг энэ тоглолтыг нэрээ үнэхээр бас ингээд зохион байгуулах үедээ оролцсон гэж бодсон гэхлээр манай энэ одоо бүжиг дэглэжт маань өөр өөрсдийн арга барилтай. Энэ одоо бүжиг дэглэжт маань нэг нь жишээ нь цэргийн бүжиг дэглэдэг байхад нэг нь гоё сонгодог бүжиг, гоё балетийг дэглэдэг хүн байна. Нэг нь модерн бүжиг
дэглэдэг хүн байна. Нэг нь Монгол ардын бүжиг дэглэдэг хүн байна. А нэг дэглэгч маань Монгол ардын бүжиг дотроо бүр одоо тамганы бүжгээр судалгаа хийсэн докторын зэрэг хамгаалсан тийм ингээд төрөл төрлийн бүжгийн өөр өөр төрөл жанруудыг оруулсан. Маш сонирхолтой юм хийж болох юм байна гэсэн үндсэн дээр би бас ингээд хамтарч ажиллах саналын хүлээж авсан. Тий. Тэгээ энэ сайхан бүжиг дэглэгч нартай бол хамтарч ажиллаад энэ сайхан ажиллаа энэ сайхан төсөл бүр хэрэгжүүлж байгаа бид нар. А энэ тоглолтын өмнө бид нар 9 ертөнцийн дэг нэртэй баримт төвтрүүлэг хийсэн. Яг 9 эмэгтэй бүжиг дэглэж байгаа. 9 ер нь эмэгтэй бүжиг дэглэж гэж ямар хүн байдг юм бэ? Яаж бүжиг дэглэдэг юм бэ? Ямар арга ухаантай хүмүүс байдг юм бэ? Гэдэг үднээс нь бид нар баримт төвтрүүлэг бэлтгэж хийсэн байгаа. Тэр одоо бусад нэлээд бас телевизүүдээр гараад эхэлсэн байгаа. Тэгээ одоо энэ бидний бүжгийн үдш тоглолт маань явагдана. А дараа нь бид нар бас яг энэ 9 бүжиг дэглэж маань магтгүй бас одоо зарим байгууллагатай хамтарч мастер класс өөрөө өөрсдийнхөө одоо ямар бүжигээр дэглүүлмээр байна, ямар бүжиг заалгамаар байна тийм манай хэдээс бас сургалч явуулах ийм бүтэн цогц хөтөлбөр бид нар хийж байгаа. Тэгээ бидний энэ төслийг одоо дэмжиж байгаа бас албан байгууллагууд зөндөө байгаа. Тэр зүс маань бол соёлын юм маань бас соёлыг дэмжиж энэ бүсгүйчүүдийн энэ сайхан төслийг дэмжиж байгаа бид бүхэн маш их баяртай байгаа. Маш олон компаниуд байгууллагууд бол бидтэй хамтарч ажиллая гэсэн санал тавьж байгаа. Тийм тэр олон бас байгууллагуудаа бүгдээрээ баярлаа гэдгээ бас уламжлая. За тэгэл байх уу. Уран бүтээлийн ол замгууд бол харин их байгаа байхаа. Ургацаа хураах гэж байна. Тун удахгүй уран бүтээлийнхэн гайхалтай одоо магадгүй тайлан тоглолт бас байж болох юм те хамтарсан. Тэгэхээр яг түрүүн та хэлсэн нөгөө эмэгтэй бүжиг дэглэгч гэж юу нь ямар хүн байдгийм бэ гэж. Юу нь яг эмэгтэйчүүдээс бас асууя л да. Эмэгтэй одоо бүжиг дэглэгч гэж ямар хүн байдیں۔ Ямар байх ёстой юм? Магадгүй 9 ертөнцийн дэг гэдэг нь бас нэрний хувьд ч гэсэн айгүй утга төгөлдрөл санагдчихсан л да. Манай соёл урлагийн их сургууль, бүжгийн урлагийн сургууль анхны одоо дээд мэрэгчлээ бүжгийн одоо мэрэгчлэлтэн бэлтгэж гисэн 30 жил бүжгийн урлагийн сургууль байгуулагдсны 10 жил энэ жил тохиож байгаа. Тэгээд энд бас зориулж байгаагаараа энэ тоглолт маань онцлог. Ер нь бол төрөө хэлсэн битээр бол одоо 2000 онд Гансрын багшийнхаа удирдлагын доор дэглэч гэдэг энэ сайхан бүжиг дэглэч гэдэг энэ мэрэгчлийг эзэмшээд сургууль төгсөд 20 жил болсныхоо ойд зориулаад Гансрын багштай зориулж бид нар дэг 20 гэдэг тоглолтыг зохион байгуулж ирсэн. Тэгэхээр тэрний дараагийн цуврал гэж бас ойлгож байна. Ер нь бол энэ бүжгийн урлаг өөрөө сонирхж байгаа хүн болгон энэ одоо төрлөөр хичээлээд явах боломжтой боловч бас энэ нь өөрөө бие даас маш том боловсрал юм аа. Тэр дундаа бакалаврын төвшнөөс агшин төвшин болоод дээд магистр, доктор гэдэг ингээд төвшин болгонд энэ салбар өөрөө шинжлэх ухааны үндэслэлтэй маш их сан хөгжиж байгаа юм шин залуу одоо салбар учраас энэ одоо бүжгийн урлагийг сонирхон хичээлж байгаа. Яг одоо энэ мэрэгчлэр эзэм энэ мэрэгчлийг эзэмшиж байгаа энэ олон хүүхдүүдэд яг энэ урлагийнхаа одоо хамгийн гол одоо манлаа болсон дэглэгч нарын мань энэ байр суурь тэдрийнхэн одоо бүтээл төрвөл энэ бүжиг дэглэн найруулах арга ухааныг хэрхэн яаж одоо өвлүүлдгийг тэр дундаа эмэгтэй гэдэг энэ гендерийн асуудлыг хүндсэн ийм одоо өнцгөөс нь харж хийх нь бидний бас нэг үүрэг гэж бодсон. Тэгээд сарамчник докторын хичээл дээр бид нэр орчингийн бүжиг судлалын тухай ингээд яриа өрнүүлж явах үед анх энэ санаа надад төрсөн л дөө. Ер нь нэр энэ Монголын бүжгийн урлагт байгаа олон одоо чадвартай гайхалтай бүжиг дэглэгч нар дотор эмэгтэй хүмүүсийн тоо жоохон цөөн байноу да гэж хараад тэгээд ер нь бид нар би одоо өөрөө зүгээс ер нь одоо хамтын одоо төвчээрээ энэ талар нэг ер нь дуу хоолой өргөх зүйтэй юм байна гэж бодоод ингээд дотроо бодсон юм аа надаа ингээд биелэл болж байна. Тэгээ би одоо чийлэн бол туяа цэцэг багшийг одоо анх л тэр 1990-ад оны сүүл 2000 оны ихэр маш олон сайхан ажлуудыг зохион байгуулж хахад бид нар чи яг оюутнууд байлаа. Ийм сайхан хүмүүсээс л бид нар үлгэр жишээ авч хүмүүс ийм болно, ийм юм хийхээсэн гэж зорж тэмүүлдэг байсан. Тэгээ одоо харин ингээд хамтраад энэ одоо бүтээл ингээд хийх гээд байгаа та бидний хувьд бол маш их одоо нэр төрийн хэрэг, маш их одоо олон сайхан зүйлсийг ийм сайхан хүмүүсээс бас яг бодтойгоор авах ийм аягүй гоё том боломж гэж харж байгаа. Тэгээд түрүүн бас хэлсэн нөгөө долгор сүрэн багш, Нанжид багш, Алтан цэцэг гэсэн энэ одоо гурван сайхан багшийнхаа
энэ одоо бүх амьдралаан бүжгийн урлаг зориулсан тэр их сайхан агуу түүхийг манай шин залуу үе одоо сонсож мэдрэх бүтээлийн хараа түүн дээр анализ дүгнэлт хийх цаашдаа ер нь бид нэр тэр дундаа энэ Монголын бүжгийн урлагт би хэн байх ёстой юм бэ? Одооноос би өөрийгөө тодорхойлох ёстой юм бэ? Маш их сайн суралцах ёстой юм байна, судлах ёстой юм байна. Энэ салбар өөрөө Монголын одоо энэ соёл урлагийн салбар дотор би даасан маш томоохон одоо нэг хөгжүүлэх ёстой салбарын нэг юм байна гэдэг тэр үүрэг одоо тий ухамсартай үнэнч байх, өөрөө өөрийгөө үн цэнтэй байлгах. Би одоо энэ урлагт цаашдаа ингэх юм байна гэдэг тэр хөгжлийн чиг хандлагыг бол олж харнаа гэж бодож байгаа. Тий, тэр суурийг сайхан тавина ах гэж бодож байгаа. Тэрэндээ их итгэлтэй байна. 2 жилийн өмнөөс бодож, төлөвлөж, мөрөөдөж одоо явсан ажил нь одоо биллээ болох. Тайзнаа одоо тоглохтод хэдийнэ бэлхэн болж, бэлтгэл ажил одоо 80-90% та хангадаж явна гэж хэллээ. Мэдээж одоо бүжигчд гэж ярихаар бүсгүй хөнгөөгөр төсөөлхийн аргагүй тэр уран галбирлаг хөдөлгөөн тэ биеийн хилэмж гэд эмэгтэйчүүд маш их бүжгэлдэг юм шиг санагддаг. Гэтэл нөгөө эмэгтэй дэглэгчд маань цөөхөн бий тийм ээ. Манай анхны одоо балетмейстрүүд тэн дундаа Оросын холбооны улсад тий яг энэ мэрэгчлийг гэзэмшээд ирсэн ховрхон балетмейстрүүд юм аа нэг шүү дээ. Манай одоо яцсан юм шүү. Аа энэ бид жоох аллергийн гэдлээ нэм маань. Тэгэд намайг ингээд одоо өргөмжлөөд өөртөө энэ сайхан бүтээн байгуулалтанд оролцуулж байгаад би их баяртай байна. Би бол одоо яг нэг итгэвчтэй бүтээлч биш л дээ. Би одоо 2005 оноос хойш ер нь уран бүтээлээс холдоод ингээд явж байгаа. Тэгээд эргүүлээд нэг одоо энэ сайхан салбарт дуудаж оруулж байгаад баяг баяртай сэтгэл хөдлөлөө. Эхлээд чинь эргэлзээл ерөөсөө орохгүй бас ажилтай байна. Тэгээд байсан сүлдээ эднэр маань нилээн шаргуу намайг одоо татаж оруулсан. Тэгээд одоо эргүүлээд ингээд түүхийг одоо би одоо явсараад түүх болсон. Одоо бодит юу биш түүх болсон явж байгаа аахгүй. Тэгээд би өөрөө өөртөө ингээд эргээд түүх ингээд батглав. Үнэхээр тэр миний анх ингээд сургуулаа төгсч ирээ. Дөрийн цаадарт балетмейстрээр ажиллаад тэгээд тэрнийхээ ажиллаж байхдаа одоо модерн бүжиг гэдэг Монголын бүжгийн урлагийг хөгжүүлэхэд бол модерн бүжиг айгүй хэрэгтэй байна гэдгээд энэ замыг ингээд туулсан зам эргээд бодох бид нар өстэй төм тэжгэрэж бөм бүжгэнжсэн тийм үе байгаа байхгүй юу. Тэгээд тухайн үед чинь улс орнч гэсэн бүр ингээд юу яцсан те ингээд ер нь ингээд бүжигнаад гэдэг бүр тэр нэг бүтээн байгуулалт яваад байгаа юм уу? Юу болоод байгаа юм? Аягүй том том өөрчлөлт болоод урлагийн салбарт бас их том өөрчлөлт явж ирсэн. Тэгээ мэдээж хэрэг урлагийн салбар ихлээр тэнд дандаа бүжиг. Тэгэл яг эднэртэй бол энэ отонсрын инкерлийн одоо энэ залуучуудтай би бол модерн бүжгээр бол холбогдсон. Тэгээ тухайн үед бол модерн бүжгийг Монголд авчирчих нь орж ирээгэл Ян зэн зэн аргаар багшрын журал, фестивалийн зохион байгуулалт те сургалтын зохион байгуулалт ингээл тэмцээний зохион байгуулалт ингээл явсан гэм баялаг төвхтө үйл те. Тэгээ би зөв одоо энэ Монголын бүжиг дэглэжтэй, эмгхтэй бүжиг дэглэжтэй гэдэг талаас нь би зөвөр эмгхтэй хүн, эрэгтэй хүн гэж тэгж хуваах дурггүй. Тэгээ эмгхтэй хүн чадaltaа бодвол эрэгтэй хүнтэйгаа хэвтэтэй адилхан яаж өрсөлдөж штэ тийм биз дээ. Тэгэхээр би энэ тоглолтыг үнэ зүгээр гендрийн талаас нь харахгүй байгаа. Зүгээр яхаа. Ер нь анх бодоод эн чинь нэг Мартин намныг тоглолтыг хийж бодчихсон болохоор тий. Яг Мартин намныхаа үеэр эмхтэй хүний баяр гэдэг үгнээсээ нүсэндэг яасан болов гэж. А тэгтээ энэ сайхан. Яа тэгвэл яг бүжгийн чиглэлээр дэглэж ажиллажсэн 9 сайхан хүнийг цуглуулсан ба шүү дээ. Тэгээд энэ бол сая би ингээд эргээд нөгөөд бусдынхаа хийж байгаа ажлыг ингээд хараад тэгээд өөрөө эргэж би одоо эргээд сэргэж байгаа шүү. 20 жилийн дараа эргээд ингээд сэргэн гэдэг чинь баг нэг юуны миний би нөгөө би бүжгийнхаа хөдөлгөөнийг баг марцсан байна. А би марцсан байхад толгой ажиллахгүй. А тэгээд бид дамжуулж би мэдэрчээж толгой би хоёр мэдэрчээж тэр хүнээс хөдөлгөн гардаг байхгүй юу? Тэрнээс биш толгойн ажиллахгүй ганцхан бие хөдлөж бүжиг хийдэг гэж баахгүй шүү дээ. Тэгээд эргээд би одоо ингээд бие толгойдоо нэг бүжигээ хөдлөөрөө сэргээхгээ сая нэг хэсэг бол нилээ юу яла. Одоо
ядарлаа. Ядарсан байхгүй яа. Ачаал авсан байна. Ачаал авахасаа гадна нөгөө толгой би хоёр чи хоёулаа хоорондоо хамтар зарчлах. Би ингээл за нэг ийм гэж хийгээ. Хуучин тавьжсэн бүжгнүүдээ ингээл эргэж сонсох гад ингээд миний ингээд орондоо орохлаар толгой ажиллаад байдаг. Бусад төрөл толгой ажиллагаа байжтэй ягаад гэвэл би ажиллахгүй байна. Махан би энэ ажиллахгүй болохоор миний нөгөө толгой ганцаар ажиллаад энийг ийш нь махан би энэ хүлээж авахгүй болохоор нөгөө юу чинь ингээд цэрэхгүй байгаа байхгүй. Тэгж би бас нилээ яла. Тэгээд бүжгч ер нь хэдэг чинь бүжгчдийг оо ингээд би энэ хөдөлчлөдөг толгой үгүй штэ. Хүн одоо бол ингээд дэлхийн нийтээрээ хүний бие гэдэг чинь ямар чухал юм те. Одоо хөдлөх хэрэгтэй байх, бүжиглэх хэрэгтэй, фитнес хийх хэрэгтэй гэдэг юм ихлээр энэ хөл толгой энэ толгой би хоёр чинь бүрэг нэг ээжэж хүн ухаантай байгаа байхгүй. Ганцхан толгойгаараа ажиллахаар хүн зүгээр нэг нэг хитэн тоо ингээл нэмээд шасаад ингээл энэ төвчөндөл ухаантай байхаас биш амьдрал гэдэг чинь амар баялаг те. Зөвхөн тэр тоо бодоод ингээд тэгээ энэ хүн шиг ухаантай гэж яах хэрэг. Энэ амьдралд ухаантай амьдрахын тулд маш олон юмыг мэдэрч чаддаг байж ухаарч хэж хүн чинь тэгээд тэр амьдралдаа баялаг, аз жаргалтай бүтээлж амьдрах байхгүй юу? Тийм болохоор би энэ бизнес хийхээ сая бас нэг хэд хоног яга бас турсаагаад турсан. Одоо өнөөдөр гэсэн тэгээд байна шүү дээ. Би надаа энэ тат сайхан бүжигчд бүр бэбүр тэр бүжигчтэй баярлаад байгаа. Одоо Норбанц гээд Улаанбаатар театрын бүжигчин, Баярт гээд Улаанбаатар театрын бүжигчин багш. Тэгээд Дөрийн театрын Дүүрэн Жаргал гээд нэг охин байна. Тэгээд яг нь Дөрийн театрынд бүгд ажиллаж байгаа. Тэгээд тэдний надтай намайг эргэж сэрэхэд ямар их нэмэр болж байна. Надад аяг их төшиг тулгуур болж байгаа байхгүй. Эргээл би нэг оо энэ ч нэр ийм байдаг ч тийм гэдэг ч тэгээд би тэдэрт аягах баярлж байгаа. Хүн нөө маш хурдан төсөөрчдөг тий. Тий. Тэгэхээр миний энэ чинь бол 20 хэдэн жил 2005 оноос 20 хэдэн жил болсон баг. Би тэгэл ингээд би одоо тийш миний мэрэгжил бүжигч балет чим балетмейстер аа гэдэг. Яг цагаа талаад нөгөө юм эргүүлээд хийх гэлэр болохгүй байхгүй юу. Гүр тэгээд энэ сая нэг хэсэг болоод би нилээн одоо бүр шинэ утгатай бүжиг одоо өдөр басгатай бүжиг амьдралч амьдралч тийм. 4-р сар бол бас онцлогтой олон улсын бүжиг өдөр тохиож байгаа. За түрүүн та хэлсэн Монгол улсад дээд мэрэгчлээ одоо бүжиг мэрэгчлэлтэн бэлтгэж эхэлсэний 30 жил яа. Нөгөөх нь 10 жил яа. Бүжиг урлагийн сургууль байгуулсан 10 жил. Тэгэхээр бас онцлогтой жил за мөн сар тохиож байгаа юм байна. Энэ сард бас болж байгаагаар онцлогтой юм болов. 4-р сард цохон байгуулалт хийгдсэн тийм. Одоо дэлхийн бүжгийн өдөр гээд 4 сарын 29-нд бүр дэлхийн даяараа дэлхийн бүжгтэй холбоотой бүжгдэглээж балетмейстрүүд, бүжгийн багш, бүжгчдөөрөө бахархах өдөр. Бүх хүмүүсийн баярын өдөр 4 сарын 29-нд болตก. Аа тэгээд манай Монголд бол одоо энэ дэлхийн бүжгийн өдрийг тэмдэглээд нэлээд утчжээ. Тэгээд одоо энэ 4 сард зөвхөн манай 9 ертөнцийн дэг бүжгийн тоглолтоос гадна зөндөө олон бүжгийн тоглолтууд бүжгдэглээж бүжгчдийн маань тоглолтууд зөндөө болж байгаа. Тэгээ бид бүхэн ч гэсэн бас ер нь яг энэ бас энэ тоглолтоо бас эхлээд 3 сарын 8-нд гэж төлөвлөсөн байсан. Тэгээ тухайн үед одоо бас одоо энэ манай энэ тоглолтын чинь Монголын бүх театрчлуудын бүжигчд оролцож байгаа шүү. Мэргэжлийн бүх урлагийн байгууллагын бүх театрчлууд мөн одоо бүжгийн дугуйлангаар хэлдэг тийм хүүхдийн ордон өөр одоо бас бусад хүүхдүүд бас оролцож байгаа. Тэгэхээр их өргөн хүрээнд хамрагдчихж байгаа Монголын одоо бүжгийн урлагаар амьсгалж байгаа бүжиг дуртай тэгээ хүүхдүүд ингээд уран бүтээлчд бүжиг бүх театрчлуудын бүжигт оролцолоо. Энд чинь өргөн их өргөн үрээд болчихж байгаа. А яагаад өргөн үрээд болж ирэхээр үнэхээр одоо өргөн үрээд байхаас өр харахгүй. Энэ бүжиг дэглээчт маань өөрсдөө тэр олон театрчлууд дэглсэн бүжгүүд нь байдаг. Хамтарч ажиллаж байдаг бүгдээрэнд нь. Тэгээ дээр нь одоо манай төрөө хэлсэн бурхны хооронд байгаа талхар сүрэн багш маань алтан цэцэг багш нанжид багши маань дэглсэн бүжгүүдийг одоо тэр гурван алтартай багшийн маань дэглсэн бүжгүүд маань өв уламжлагтаад энэ театрчлуудад үлдсэн байгаа. Сургалтын системд ч явж байгаа сургуулиуд ч байгаа. Тэгэхээр тэр гурван багшийнхаа одоо энэ алтартай бүжгүүдийг эргэж бид нар гаргаж ирж байгаа. Одоо жишээ нь манай тогоо багшийн маань үйлцүр гэдэг энэ үйлцүр бүжиг бол Монгол даяараа алтартай. Дэлхийн залуучууд оюутны дээр хуучны одоо
наадамд одоо алтан медаль хүртэж ирсэн. Манай долгор багш маань хийж ирсэн долгор багшийн бүжгийг баримт кинон дээр айгүй их олон кинон дээр байдаг шүү дээ. Тэр үйлзүүр бүжгийг жишээ нь одоо манай Монгол Монголд улсад одоо хамгийн отхон гавьяд бүжгч маань үндэсний урлагийн театрын мантхаа маань жишээ нь үйлзүүр бүжгийг бүжгэлж орж ирнэ. За цэргийн дуужиг эрдэмч болгын инх чаргал гэж бүжгч маань догоо гшийн алтартай уран гар гэж бүжгийг хийн. А нанжид огшийн бүжгүүдийг одоо манай төмийн ихч болгын бүжгчд маань нилээх яг энэ нанжид огшийн бүр язгуур бий бийлгээг авч үлдсэн юм байгаа. Тэгээд тэнд төмийн ихч болгын маань бүжгчд одоо бас нанжид огшийн бүжгийг Улаанбаатар театрын маань бүжгч нанжид огшийн бүжгийг за Алтай огшийн бүжгийг гэхэд манай хүүхдийн ордны хүүхдүүд хөөрхөн одоо 9 хатан одоо гэдэг энэ сайхан бүжгийн хүүхдийн ордон дээр тэр бүжиг маань өвлөгдөөд бас үлдсэн байгаа. Шав одоо энэ хамгалт нь өөрөө багшийнхаа бүжгийг бас хүүхдүүдтэй үлгэмжлээд үлдсэн тэр бүжиг маань орж ирнэ. Одоо соёл урлагийн их сургуулийн оюутнууд маань бас нэг алтай багшийн маань одоо тохоох мөчгөөд маш сайхан алтартай бүжгүүдийг бүжгэлж ингэж орж ирж байгаа. Тэгэхээр бас их өргөн хүрээнд их гоё сайхан бүжгийн үдшиж болно. Олон бүжгээр аялна. Олон өөр төрөл жанрын тэгээд энэ сайхан 9 бүжгийг л хийчих юм аа. Өөр өөрсдийн өнгө асууд тийм тодорч гарч ирнэ дээ. Одоо бидний дунд уран бүтээлээ бүтээлээрээ оршин байгаа багш нарын хаан бүтээлийг мандуулд. За мөн өөрсдийнхөө яг одоо бүтээж, туурвж тиймээ хийж байсан бүтээлүүдэрээ үзэгч төмөндөө бэлэг барих энэ тоглолт нь одоо хүн театрт ганцхан удаа тоглолт нь гэхээр бас нэг хайрын сандагдаад байх юм. Дахин тоглох ер нь боломж үүсэх байгаа. Ер нь бол бас яг манай бид нар чинь энэ төслийн баг гэдэг бүтэн баг ажиллаж байгаа. Манай яг 6 дэвлээчээс гадна маркетингийн алба бид нар бас энийг хоорондоо ярилцсан. Ер нь бас ингээд 2 удаа тоглоул яас юм бэ гэд. Тэгэхээр эн чинь бүгд энэ Монголын бүжигч бүгд хуран цуглуулсан нэг үдшиг болж байна тий. Тэгээд мөн тэр болон бүжигчт маань бүгд дээрээ бас цаана бас төлөвлөгөөт ажилтай ийм бага магтгүй бас цаашаа үзэгчдийн хүсэлтээр дахиж тоглохыг үгүйсэх арга байхгүй. Эхний ээлжинд ямарсан энэ сайхан бүжгийн үдшийн нэг орой бүгдээрээ хуран цуглаад нэг сайхан 4 сарын 15-ны өдөр энэ Бямба гарагт амралтын өдрөө нэг сайхан ямарсан тоглоод эхлэе. За тэгээ магтгүй үзэгчдийн хүсэлээр бас олон хүмүүс үзье гэж ивэл бид нар одоо бас цааш тоглох саналаа бас хоорондоо энэ баг маань бас ярилцж явна. Ер нь бол бид нар энэ тоглолтоо ингээд нэг удаа тоглохоос илүү бас энэ тоглолтоо бид нар бүр ингээд контент хэлбэрт оруулаад баримтд нэвтрүүлэхтэйгээ цуг бид нар одоо ингээд бүр хос ийм уран бүтээл болгоод бид нар ер нь цаашд энэ бүтээлээ хүүхдүүд залуу сурагчид оюутнууд бүжгээ дуртай одоо байгууллагууд гэдэг юм уу те одоо энэ олон клубүүд байгаа шүү дээ. Тэгээ энийг цаашд бид нар ер нь хөдөө орон нутгийн бас театр чуулгуудаа ингээд бичлэг хэлбэрээр бас хадгалаад ингээ уламжилж энийг бол ер нь бол энэ чинь өөрө түүх болж үлдэх гэсэн юм. Альваа нэг хийсэн бүтээл маань ингээ зүгээр тоглоод дуусагддаг биш. Ингээд уламжилж болоод энэ оюутан сурагчд өвлүүлж үлдээх ийм ерөн зорилготой юм төсөл байгаа. Зүгээр нэг сайхан нэг үтж бодлогоч бас өнгөрөөч. Ганц удаа тоглоод байгаа тий хайрын санагдаад байгаа юм байхгүй юу? Тэгэхээр бас бидний магадгүй одоо яг энэ пледиум үнэн маань одоо жишээ нь 99,000 төгрөг чинь хүн болоход бас ингээ үзээдэх боломж юу лээ өнөөдөр бас тийм болохоор бид нар бас ингээд оюутны сурагчдаа эргээ цаашд ингээд бичлэг хэлбэрээр үлдээх ийм ерөн зорилготой төсөл байгаамаа. Гэтэ яг нөгөө урлагт хайртай арт түмэнэлтэй монголчууд өөрсдөө тий. Тэгэхээр үзье гэсэн маш олон хүмүүс байхаа хүн театр өөрөө гэснэ хүний судалтай лээ. За яг одоо бид нар 278 хүний судалтай. Аха. Плед маань жишээ нь одоо ер нь борлогтой 80% юу. Одоо энэ хоёр хоо өдөр 20% үлдсэн байна. Аа үзье гэсэн бүжигт дуртай. Үнэхээр яг манай энэ 9 бүжиг дэглэчийг дэмжиж байгаа үзэгчд маш их байна. Тэр сайхан олон дэмжигч нартаа бас үзэгчдтэй маш их баярлаа гэдгээ хэлмээр байна. Маш их олон гоё урмын үг хэлж байгаа. Үнэхээр Монголд энэ анх удаа зохиогдсож байгаа. Энэ эмгтэй бүжиг дэглэчдийн тоглолт анх удаа болж байна. Тэрүүгээрээ маш их онцлог байна. Ямар гоё юм бэ? Ямар гоё бүтээл вэ энэ? Яаж энийг ингэж гоё сэтгэвэ тий? Тэгэхээр энэ үнэхээр сайхан үдшиж болох нэ гэдэг урмын үг хайрлаж байгаа. Тэгээ бүр үзье. Бүр зарим одоо хүмүүс маань 10-аар нь 30-аар нь авч байгаа билетийг маань авч байгаа хүмүүс жишээ нь байна. Захиалаад ингэж авчиж байна. Энэ бол үнэхээр бас бахархаж байна. Яг үнэхээр манай 9 бүжиг дэглэчийг өнөөдөр ингэж сайхан дэмжиж байна. Энэ чинь энэ уран бүтээлийн үдшийг ингэ үзэж байна гэдэг чинь маш том дэмжлэг тий. Бид нарт одоо санхүүгийн болоод сэтгэл санааны болоод тэр үзэгчдийн маш их урам сайхан
энэ үгэнд бид нар бас өөрсдөө тэтгэгдэж хөглөгдөж бидний маань ажил маань бас маш их сайхан урагштай явж байна. За та гурвын маань хувьд гурлаа бүжигчээ. Бүжиггүйгээр ер нь энэ амьдралыг төсөөлөх аргагүй байна. Энэ асуултыг тус бүрдэн хариулаасаа гэж байна. Би мэдээж энэ сэдвээрээ одоо дэлгэснийх бас хүн ядрахаа нэг товчхон бас мэдээлэл хэлье гэж бодож байна. Манай хүн ядар 2019 онд анх байгуулагдсан. Ер нь бол яг одоо энэ Монголын одоо соёл урлаг тэр дундаа одоо энэ өөрсдийнхөө одоо хариуцлагын үүднээс одоо энэ Монголын урлагийн энэ салбарт өөрсдийн чад хувь нэмэр оруулах тэр дундаа одоо одоо нэг нүгүүлэхэд уран бүтээлчэд бүтээл төрөлөө хий гэхээр маш хөндөр төрөөс төлдөг тийм ээ. Ер нь бол бас энийг өөрийгөө одоо ямар тайзан дээр юу хийх үү гэдэг энэ өөрөө бас их том цензуур болдог шүү дээ. Тэгэхээр зэрэг ер нь манай театрт хүссэн хүн болгон одоо нээлттэй аль болохоор одоо тухайн уран бүтээлчийг ойлгоод дэмжсэн тэр онцлогийг нь гаргасан тийм одоо олон янзаар хувирч болдог ийм одоо театрын одоо тэр стандарт гэж байдаг зүйл нь юу байх вэ? Тэр болгонд ингээд илүү их ойр тулахыг хичээсэн, явандаа бүрч их одоо сайжруулахыг хүссэн ийм одоо зорилгоор энэ театрыг анх манай гэр бүлийн хүн болоор Эрдэнэ маань санаачлаад ингээд бид нар байгуулсан. Манай Скарын сурт маш гоё дэмжиэд одоо тэр сайхан үзэсгэлэнт газар одоо байгуулсан. Тэгээд нөгөө ковид гарсан учраас бид нар тухайн үед жоохон завсарласан боловч ер нь манад бол одоо бүх төрлийн одоо урлагийн тоглолтууд хийх боломжтой. Драмын жүжгүүд, балетийн одоо манай анхны нэр тоглолт бүжгийн тоглолт бид байсан. Тэгээ өөрөө бас нөгөө бүжгийн хүн учраас бүжгийн тоглолтууд бол маш их болдог. Маш олон телевизийн контент одоо тий реалити шоу, нэвтрүүлгүүд, бүгд үзтэн симфон оркеструуд, тэгээ бүр студийн хэмжээнд хүртэл ажиж болдог юм. Хувирч болох одоо тэр хувирыг бол нэлээд сайн одоо хангаж өгсөн учраас ер нь бол уран бүтээлчд ер нь бол та тоглолт одоо хийгээл гэвэл манайх бол одоо 100% дэмжихэд бэлэн шүү гэдгийг энэ дашрамт хэлмээр байна. Тэгээд манай урлагийн салбарууд тэр дундаа бүжгийнхнийг манай энэ UBS телевиз маш их сайхан дэмждэг, та нартаа бас маш их баярлаа гэдгийг хэлмээр байна. Тэгээд одоо төрөний сайхан асуултанд би маш товчхон хариулахад ер нь бол энэ бүжгийн урлаг өөрөө синтез бүх төрлүүд нийлж ээж нь бүжгийн урлаг өөрөө бий болдог. Тэгээ тэр дундаа энд бол одоо хамгийн түрүүнд би хөгжмийн зохиолчтойгоо за тэр гоё сайхан хувцсыг уралдаг, одоо хувцас суудлаар уралдаг тэр дизайнер гүйцэтгэлүүдтэй. За тэгээд хамгийн чухал юм бол бүжгчд. Энэ бүжгчд байхгүйгээр бид нар хинч биш. Тэгэхээр бүжгчдээгэн одоо дэглээч нар илүү их сайн ойлгож, судлаач нар нь тэрийгэ гоё сайхан судалж одоо энэ урлаг өөрөө цогцоор их сайхан одоо хөгжих ёстой. Харин нэг харамсалтай юм нь шүүмж, бүжигч шүүмж одоо судлалж яхан баг дотогдоод байдаг. Тэгээд яг одоо бол манай яг энэ мэрэгжлийн төвшөнд авч явж байгаа манай Монгол улсын консерватор, манай бүжгийн урлагийн сургууль, соёл урлагийн сургуулийн тийм ээ. Энэ одоо хоёр байгууллага бол жинхэнэ энэ Монголын одоо урлагтаа гол сургалтын буюу үндсэн суур хундамыг бол маш их сайхан тавьж байгаа. А түүнээс улбатаа энэ бүх мэрэгжлийн театр чуулгуудын гайхамшигтай сайхан бүжигчдтэй одоо дэглээч нар нь маш их баярладаг шүү. Тэгээд нэгэнт одоо 4 сар гарцсан учраас бас дэлхийн бүжгийн одоо баярын мэндийг одоо энэ тоглолт зохион байгуулж байгаа хүмүүс болоод дэглээч нарын хаан өмнөөс маш их баярлаа гэдгийг бас хэлмээр байна. За. Энэ ихэрлийн ярьсны ингээд үргэлжлүүлээд ярихад би одоо 20 жилийн дараа гээд дахиад бүгөө өргөнөд шүү дээ. Тэгээд ингээд эргээд ирэхэд энэ салбар бол их өөрчлөгдсөн байна. Би тэгээд одооны нөхцөлд бол би урд нь өөрийн театрт ажиллаж байсан. Надад тайзан бэлэн, бүжигчтэн бэлэн тий. Ингээд тэр нөхцөл байдал их амар байж байгаа гэж. Одоо би чилээд уран бүтээлч. Тэгээд энэ удаа ингээд юм хийхэд бол би өөр бүжигчнээ олно, өөрөө бүжгийнхаа заалыг олно. Тэгсэн чинь эн чинь бас энэ 4 сар болоод ирсэн үү? Бүжигчээ олдохгүй. Бүжгийн заал алдахгүй. Тэр чинь бүр үнэхээр өстө бүр нэрэ энэ чи бас энэ тал дээрээ бас ингээд бүжигчд гэдэг чинь ямар цөөх юм бэ гэдэг надад бодол төрж байгаа байхгүй. Тэгэд ингээд яхад бидний хувьд бол дэдэчсэн хувьд бүжигчин гэдэг чинь одоо зохиолчийн хувьд үзик цаас хоёр шиг бүжигчин гэдэг чинь бидний хувьд одоо бүжигчин байхгүй бол бид нар юу хийх юм бэ те өөрсдөө бүжгэлэхгүй шүү дээ. Тэгэд одоо бүжигчтэйг одоо бүжиг тэн сургалтыг бүр улам сайн болгоо те
одоо манай тэр бүжигчд бидний одоо бидний дэглэжчдийн гарах гэж байгаа тэр санаа бодол уран бүтээлийг бүр уран гэстэ бүр одоо ингэ дэглэж нэг юм хөдөлгөөний зохиочдаг тий а тэр яаж амжилах вэ гэдэг тэр бүжигчнээс хамаардаг гэстэ агуу юм бүтээчэд бүжигч нь зодолч чадаагүй тэм бүтээлээ зөндөө байдаг а тэгэхэд явтай гэсэн юмыг бүжигч нь агуу болгочдаг тийм төр зур болоод маш их шүү дээ яа тэгвэл тэр бүжигч нь тэр хөдөлгөөний яаж илэрхийлэх вэ тэрийг тэр хөдөлгөөний ямар төвшөнд хийх вэ одоо тэр бий нь бололцоо яг одоо яруу найр гэдэг нь уран үг шиг л гэсэн бүх юмыг илэрхийлэх боломжтой байдаг тэгэл аа тэгэд өөрөгч асуултанд гэх бүжигч болсон да би бол урд нь гээд бүжигч багтаа за яг ха тэрийг нэг харах тэр үнэлдэггүй байж л тэ үнэлдэггүй байсан тэгээд одооноос би нэр аяга адстай юм аа бурхан намайг хадж ийм сайхан урлаг руу намайг яаж би бүр яг үнэхээр ингээд салхин тээсч байгаа цаас шиг явж байгаа бодоч болсон байхгүй юу бүр годомж ингээд тоглож хагаад тэгээд ингээд бурхан намайг маа чамайг би ингээд эмчшээ гэдээ ингээд ийм сайхан юм руу оруулсан байна надад энэ бол бүжиг урлаг бол нэр аггүй юм би тэгээд ингээд урлагийн салбар би бизнес эдгэлтэй тэгээд урлагийн салбар руу ороход энэ урлагийн салбарч гэсэн дотроо ингээд бужигнжээд ингээд буцалж яд юм байна. Тэгээд яг энэ урлагийнхны ажилтг шиг бизнес нь ажиллах юм бол Монгол улстай амар хурдан өгч юм. Эднээ бүр шүү дээ. Бүр ингээд crazy хэшил даа бүр ингээд тэг бүх бодол санаа сэтгэл тэр амьдрал бүх юм дээр урлаг руугаа орсон байгаа байхгүй. Тэгээд эд нар чинь ингээд тэр заалан тэр бүжигийнхаа заалан дотроо л амьдарч байна. Бүр ерөөсө бод Тэгээд эднэрийгээ дагаад тэр одилчт нь олдохгүй. Тэгээд яхалаар би яваад жинэстэн бүх монголчууд ингээд яг хийж байгаа юм руугаа ийм сэтгэлтэй тий. Ийм бүтээлчээр ханддаг бол Монгол улс хөгжихэд бол өрний хүнд байна. Тэгээд Монгол бол аястай хөгтөд их байна. Аястай, сэтгэлтэй. Тэгээд энийг дэмжиж сургалтуудаа улам ислам. Тэгээд одоо ингээд зөвхөн ингээд Монголынхаа тогон дотор ингээд буслаад ах ш. Энэ чинь урлаг гэдэг чинь ерөнхийдөө гатгшаа гарч цусаа сэлэвхгүй бол хөгжих нь аягүй юм уу? Тийм болохоор одоо ингээд одоо Европ орнууд чинь ингээд баг нэг одоо тоглолт нэг хамтлагийн тоглолттой гэж үзэхлээр ер нь тэр одоо Бельгийн хамтлаг гэхэд тэр Бельгт хэзээ ч тоглолт. Гэхдээ тоглолтыг л ахал та аяхлаа энэ тэнд ингээд дэлхийд тойроод ингээд яваад. Тэргээрээ тэд нар ингээд баяжаад явдаг. Одоо монголчууд бол яг тэг хэрэгтэй юм тоо дэлхийн зах зээл руу гарах хэрэгтэй байна. Босод орны уран бүтээлчтэй ингээд цусаас илбээд ингээд яваад манайхнаас сурах юм их. Би бүр Монгол бие биелгээг бол ингээд шүтээд. Одоо би ингээд зурагтаар ингээд Норвегийн ингээд явахлаар би нэ өөр ирэхгүй гэж би ингээд тэгэд энэ бие биелгээ ямар гоё Монгол бүжиг ямар баялаг гоё юм бэ. Тэгээд сүүлийн үед бол ялангуяа Монгол бүжиг маш их хөгжиж байгаа. Зөвхөн одоо нэг би хөдөлгөөнөөс гадна тэр ховц хүнэр стаймер тансаг ста ямаа байх. Ховц хүмсэд гараад ирэх юм. Гайхалтай гайх хүн шиг л тэ бүр ингээд өөрийн ирэхгүй ингээд энэ ховцын өмсөл ингээд хөдөлмөр санагдаж байгаа зүгээр харин. Тэгэхээр ингээд бүжигийн урлаг энэ бол яг тэр инхэр л хэлж юм бүжигийн урлаг залуу урлаг яг Дэлхийн юунда бол энэ залуу урлаг биш шүү дээ. Хүн эхлээд ингээд бүжиг одоо хөдөлгөөн нэхүү, үг нэхүү гэдэг. Тийм болохоор Монголд гэхдээ яг одоо оргил үйн байгаа нь үнэн. Одоо яг айгүйх бодлоо оргил. Тэгээ энэ дээр ямар менежмент, ямар зохион байгуулалттай яаж хашгаа явах уу гэдэг дээр одоо үнэхээр мэрэгжлийн баг босоод гарч ирээ дээ. Тэгээд яг бол Одоо бол яг оргил үе. Би бүр өөрөө яг тэ өөрөөдөө ингээд хараахад өөрийн чадрын ч гэсэн тэр айгуун хөшин мөч ихсэн юу бүжигчд гаргаж байна. Одоо миний би бол яг балетол яриад байна л да. А тэгтээ одоо ардын бүжигийн би төмөн ихэс эхлээл энэ ардын бүжигийг анзаарсан байхгүй. Бүр агаа ер нь агаа л гэж. За бидний бас ярилцах хугацаа өндөрлөж байна. За та саяны асуултанд товчхон хариулаад Тэгээд хэдүүлээ тоглолтондоо бас тийм ээ үзэгч төмний ураад ярилцлаа. За тэгээ за баярлалаа. За би өөрөө яг 2010 он хүртэл яг бас бүжигчдийн мэрэгчлэрээ ажилласан. 10 оноос хойш одоо бас ер нь бүтэцлэг өдөртх ажил хийж явж байгаа. Тэгээ одоо би бол буцаад мэрэгжлийнхаа
ажилд орсон миний мэрэгч бол бүжигдэлээч багш мэрэгчлээ. Одоо би сэлб сургуульд бүжгийн багшаар ажиллаж байгаа. Үнэхээр одоо хөөхөн ийдэг юм хүүхдүүд төөрхөн энэ мэрэгчлээ сайхан өвлүүл зааж сургаж байгаа да маш их баяртай байгаа. Тэгээд энэ сайхан үдшийг одоо анх санаачилсан ангийнхаа охиндоо маш их баярлалаа. Энэ урилгыг надад тавьж те хамтарч ажиллах санал тавьсанд маш их баярлж байна. Тэгээд өнөөдөр мөн бас ялгаагүй энэ бидний тоглолтыг ерөнхий ивэддэж байгаа хүн театрын болор эрдэнэ цагтай хүн театрын хамт олонтой маш их баярлаа гэж хэлмээр байна. Бидний ер нь альва уран бүтээл гэхэд цаад ард нь санхүүжилт одоо энэ ивэнт дэмжлэг гэдэг маш том байдаг. Тэгэхэд энэний том дэмжлэгийг ингэж 100% дэмжиж биднэрт ингэж сайхан урам харилсан хүн театрын хамт олонтой үнэхээр их баярлж байгаа. Тэгээд би бас магтгүй яг энэ 9 ертөнцийн дэг тоглолт маань хүн театрын дэмжлэг ихэлж надад суурилсан байхгүй. Бид нар дэмжиа, бид нар та нар манад театр тоглоо гэхэд би надад аягүй том зориг орсон. Ягаад гэвэл би хамгийн том чинь нэрэл яг тайзны төрөөс гэдэг нь хамгийн түнд асуудал гэдэг. Тэгээд л ер нь эхлээд энэ дэмжлэг гараад ирэхэд нэрээ юм сайхан хүн дэмжиэдэх чи ягаад би хөтлөхгүй байгаа юм бэ тий гэж сайхан урам авсан. Тэгээд өнөөдөр энэ сайхан телевиз үзэж байгаа үзэгчдээ 4 сарын 29-нд болох дэлхийн бүжгийн өдрийн баярын мэндийг үргээд 9 ертөнцийн дэг тоглолт маань 4 сарын 15-нд хүн театрт 19 цагаас ганцхан удаа болно. Энэ бол маш том боломж шүү. Тэгээд билет маань 20% дээр тэр 20%-д 20% ба амжаад багтаа захиалаад нэгэн өдөр энэ сайхан 9 бүжиг дэглэе чи. ертөнцөөр бүгдээрээ аялцгаая гэж уриалмаар байна. За тоглолтонд нь амжилт хүсье. Баярлалаа. За бүхнийхээ уран бүтээлд бас өндөрх амжилтыг өдөөдөн төвшүүлэн хүргье. Үзэгчдийнхээ өмнөөс ингээ үзэгч та бүхэн кофе уу цай уу ярилцлагатай хамт байсанд баярлалаа. Өнөөдөр бидний урилгыг хүлээж одоо аваад за 9 өөр үзэл бодол үзэсгэлэнгоо те 9 өөр одоо бүжгийн дэгийн гайхамшигыг одоо үзэгч та бүхэн төлөвлөхөөр тоглолтын бэлтгэл ажил болоод уран бүтээлийнхэн ховд одоо маш олон яраг өрнүүлсэн тагуур автаа баярлалаа. Гэт бидний ярилцлагатай бас хамттай байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Удахгүй кофе уу цай ярилцлага үзэгч төмөндөө үргэлжлэн хүрэх болно. Нарны 9 гаригийн үгийг хээлэн дэглэе. Насны 9 хүслийн биелэл оршоож бүжий. Ангар мэлмиг гайхуулж, жаргал сүвлэн дэглэе. Амьдралын сүм гэгэнд хайр өргөлүүлж бүжий. Монголын бүжгийн урлагийн нэрт зүтгэлтэн эмэгтэй бүжиг дэглэгчдийн Ахмад үеийн төлөөлөл болсон эрхэм багш Гармийн долгор сүрэн, Дунжаагийн Нанжид, Балтангийн Алтан цэцэг нарын хаан Алтрий Хүндэтгэн төлөөлж байна. Багш нарын хаан үргэлжлэл болж яваа эмэгтэй бүжиг дэглэгч Ган Чимэг, Инх Гэрэл, Туяа Цэцэг, Ган Сүрэн, Мөнгөн Цэцэг, Өвгөн Баяр болон эмэгтэй бүжиг дэглэгчдийн хамтарсан 9 ертөнцийн дэг бүжгийн дэш 2023 оны 4-р сарын 15-ны өдөр 19 цагаас Хүн театрт ганц мөдөө